Аа. Баавгайны Баавгайны мөр. Тийм. Ийм том миний гараас миний энэ ингэж үстэй. Ээ. Би энийг харж байна уу? Юу вэ? Ийш явах юм даа. Энэ ингээд байна. Дөрөв гурван хэцүү. Энэ бол юу гурван хэцүү. За хоёул энэ оройр нь гарна ш. Буга хандгай л их ирж байгаа юм байна. Өө халтирж шин. Аваа хавтсан. Одоо хоёулаа тэр доош явъя зэ. Тэр доош яваад баруун тийшээ эргээд доошлж авч үзье. Энэ үү? Тэр доош байхгүй. Тийм үү? Мө байдаг юм уу? Халтирж шин болгоомжтой биш. Сэтгээд яваа. Окей. Аа цасаар нь биш үү? Энэ энэ байхгүй. Окей. Хандгайны баасаа. Энүүгээр хүмүүс ирж гал түлсэн л байна даа. Тэ? Аа, баас шиг харагдаад байна. Окей. Наашаа наач мөстэй биш. Энд ч гэсэн гал түлээл явцгаач. Цасан цөмрүүлсэн юм. Вау, хараа. Намайг гялтардаг чулуунууд. Мм. Бороо ороод унлаа. Хэрэггүй, хэрэггүй. Уулын чулуу хамаагүй авдаггүй Бат доо. Буцаага тавь. Энэ ийшээгээ цөмөрж шүү. Яг аавынхаа гიშгсэн газар гიშгэж яваарай. Аа. Яа. Яг үнэн. I know this. Өө энэ бороо ширүүслээ хоёулаа нэг юмд. Нэг юмны дор нөмөрт ор нааш ком. За эрчимтэй яваарай. Яа, хоёулангийнх дор ус урсж байгаа. Тийм учраас үсэр царайж болохгүй шүү за. Өө. Чинь хараа. Ингээ энэний доор ус урсж байгаа. Хм. Тэгээ би чамайг битгий үсэрч яваарай. Тэгвэл цөмрийн шүү, болгоомжтой байх хэрэгтэй. Энд загас байхгүй миний хөө. Аа. За. Өвөө.. Амар цэвэрлж байна. Юу одон дээр явна гэдэг. Харин тий аав мартчихаж. За хоёулаа энд түр борооноос оргодъё. Сайхан бороо орж байна даа. Байхгүй. Энд хүмүүс байхгүй. Haydi энд жоохон борооноос оргодож сууя. Come. Бороо ороод. Тэр цаашаа алхахад түр зогсоогоод ингээд нэг юм хорогдох ойн дунд хоосон байшинд ирчээд. Манай хүүхд өлсөж байна гэсэн тий. Тэр нэг жоохон махтай. Хоёлаа газын плитээ асаачихсан тэгэхэд. Ай хоол хийж идэхгүй сууч. Сайхан байна уу бороо ороод. Агаар магаар гэж янз. Баталдаа гоё юм уу? Ааштай өгч. Чи тэгэл авах гал идэх гээл үз. Тэр ингээд тулаад авахгүй юм. Хоёулаа авахаа мартцаа одоо тэгээд. Бургасаар. Чи ингэж идэх юм. Идэхгүй шүү дээ. Идэгдэнэ, идэгдэнэ. Идэхгүй. Өндөр. Махнаас сайн за. Сүхнээс нь. Юу? Нэр компас юу гэдэг юм бэ? Асгалаа, асгалаа, асгалаа. Орох руу зүглээ. Энэ зүгээр юу вэ? Амт нь ямар байна? Амт нь ямар байна? Сонсож байгаа юм байна. Яагаад юм амттай байгаа вэ? Байгаль идэж байгаа болохоор. Ваа! Би бүр тав хараа. Одоо хараа. Оо энэ хад. За урагшаа алхаа. Өвөө 14 үрчхэн 24 хэд? 14 үрчих нь 24. 90. Yeah, браво. Онц. За бороо орсоор л байна даа. Аав хоёр харъя даа. 25 3 8 24. За. Юу та хандганы Үй. Энэ шүү хандганы баас. Тэгээ тийм болсон шүү дээ. Аа. Аа тийм байна. Аа. Тэр биш. Би санахгүй хаана. Хөө тэр буг байна, буг байна, Баталдаа буг байна, хараа. Оо, дурак. Тэр явж чинь тэр цаашаа. Тэр хараа, эндээс харагдаж байна. Миний хараа, хараа. Тэр харж байна. Нарай чив дээр хараа зогсож байна. Чимээгүй. Аа, гүйгээд явчихлаа. Үнэн. Цаашаа явчихлаа. Энэ орой дээрээс харагдахгүй. Харагдахгүй юм, цаашаа гүйгээд явчихсан. За ингээ хот руугаа орж ирж байна даа бид. Уулнаасаа тий. Батулдын уулнаас тий. Аа? Чиний уул юм уу? Сая бид яг нэг буг харсан. Хоёрыг гэстэй. Хоёр. Хоёр шүү дээ. Хоёр байсан байхгүй. Энд битүү буг байдаг юм байна. Битүү ч гэж юу яах вэ? Энд аймар бугны баас байгаа байхгүй тий. За доош халтирна шүү минь болгоомжтой юм шүү. За. Хот руугаа ойртонгуут цас нь арай бага болж байна. Тэрнээс уулан дотор бол сайхан л цастай байна, тийм ээ. Унлаа тэр. За. Яг.